2021 оны 1 сарын 18-ныас Авд аймгийн газрын ярилцаа барилгын байгуулалтын газрын удирдлага хэлэлцсэн газрын мэрэгчлэгтэнгүүт Авд аймгийн 16 сумаар ажиллаж байгаа. За энэ хүрээнд 4-5 багц ажиллагдана. Эхний хэлжинд бол хаягжуулалттай ажил. Хаягжуулалтаар 2017 оноос хойш улсын хэмжээнд хаягжуулалтын нэгдсэн систем нэвтэрч эхэлсэн. За энэ ажлын хүрээнд энэ сумуудад хаягийн давхардал үүсэх, нэг талбарын дугаар буруу бичигдэх, хуваасан хашаанууд нэг хашаад авах цаг одоо хаяг давхардах юм асуудлууд үүсэж байгаа. За үүнийг нэгдүгээрт мэдээлэл сантаан тулгаж газар дээрх тодруулалтын ажил хийгдэж цэгцлэх ажлууд хийгдэжин. За 1 сарын 14-нөөс эхлээд 1 сарын 18-нөөс эхлээд 16 сумаар ажлууд мань хийгдэж энэ тавдах өдөр бол үр дүнгээ гаргаж дуусна. Энэ ажлыг хийснээр энэ 21 оноос эхлээд аймгийн хэмжээнд хаягийн давхардал үүсэхгүй. А дахиад илүүлээ одоо энэ хаягийн давхардал үүсэхгүй. Тэгээ нэгж талбарын хаягийн дугаарууд үүсэхгүй дээрээс нь цаашдаа энэ мэдээллийн санд иргэдэн өөрсдөө чөлөөтэй холбогдож өөрсдийнхөө газрыг чөлөөтэй үзэж харах газрын төлбөр дээрээс нь оршин суугаа хаягийн тодорхойлтоо ч гэсэн хаягийн мэдээллийн сантайгаа тулгаж харах гэсэн иймэрхүү багц ажлууд хийгдэн тэгснээр энэ манай цахим систем шилжилтийн ажил бол өөрө хурдсаа төрөсөх боломжтой болчих. За дээрээс нь энэ хаягийн мэдээллийн сан нэвтрснээр за онцгой байдлын үед дээрээс нь имлэгийн дуудлагын үед цагдаагийн байгууллага гэсэн имлэг гэсэн энэ байгууллагуудтай бид нэр хаягийн мэдээллийг хуваалцаад түргэн шуурхаа арга хэмжээ авах улсын хэмжээнд энэ өндөржүүлсэн бэлэн байдлын үед хаягийн мэдээллийн сан дээр иргэдийн одоо гэрийн хаягийг тодорхойлж олж очих гал түмөр гамшиг эрсдлийн үед энэ хаягийн мэдээллийн санд тулгуурлаад түргэн шуурхаа арга хэмжээ авах тиймэрхүү боломжууд бол бүрдэж нэгдэх юм байна. Хамгийн одоо хүндрэлтэй байгаа анхаарал татж байгаа асуудал юу байна? Хамгийн одоо ачаалт ихтэй ажиллаж байгаа сум аль нь вэ? За хамгийн ачаалт ихтэй ажиллаж байгаа сум бол мэдээж Хүн ам нутаг дэвсрийн тооноос амар булган сум байна. За хүндрэлтэй төвөгтэй асуудал бол мэдээж энэ олон дамжаад нэгэндээ шилжүүлээд явцсан орц гарц тодорхойгүй зөвшөөрлөгүй олон жил нөгөө хатлан тариалан аваа ногоо тариа явуусан торны асуудлууд. Дээрээс нь хатлангийн газрын марга. А иргэд орон нутгийн сумуудад байгаа иргэд маань бид бүхэн тэр бүр бас нөгөө анхаарал тавьж үздэггүй нэг юм нь бол хатлангийн асуудлууд, хатлангийн талбайг хүмүүс дур мэдж хашиж авах. Өөрсдийнхөө өвөлжөө хаврыжааны ойролцоо газруудыг зөвшөөрөлтөй хэмжээнээсээ илүү томоор татах. А түүнээсээ болж маргалдаж хин нэгэнтэйгээ одоо муудалцаж асуудал үүсгэх дэрэм зэрэг ажлууд байна. За бүх сум нутгийн өрөөдөр иргэдийн хурлаараа дамжуулаад хаягийн тодорхойлолт энэ юунуудыг гаргаж байгаа бэлчээрийн газрын хадлан тариалангийн газрын бүсчлээ өөрөөсөө гаргаж байгаа. За өнөөдрийн байдлаар Ховд аймагт хаягжуулалтын ажил газар дээр хийгдсэн дарив цэцэг боёнт манхан зэрэг жаргалант сум зэрэг сумдууд байна. За дээрэс нь сумууд өөрсдийнхөө иргэдийн хурлыг хуралдуулж хаягжуулалтыг шинжлэх, газар дээрний шинжлэх асуудлуудыг энэ юун дээр хөрөнгө оруулалтыг нь сумынхаа төлөвөнд тусгаж өгөх шаардлагатай байгаа. За яг өнөөдрийн байдлаар бол энэ хаягжуулалтыг, энэ газар дээрний тодруулалтыг шинжлэх асуудал бол нэг аймгийн хэмжээнд нэг хөдөөгийн сумуудын хувьд бол 90% байна. За жаргалант сумд бол нэг 40% явж байна. За бас энэ цаг үеийн нөхцөл байдлаас шалтгаалаад хөл хорой зэрэгтэй холбоотойгоор бас хүндрэлтэй нөхцөл байдал гадуур томилт өргөтэй хата хамаагүй явж болохгүй олон нийтийн газраар иргэдтэй алдар хамгаалын дэглэмс сахиц уулзах иймэрхүү нөхцөл байдал болоо хамгийн бэрхшээлтэй асуудлуудын нэг байгаа. За иргэд дээрээс нь очихоор мэдээлэл бас үн зөв өгөхгүй байна. Яг айлын хашаанд амьдардаг иргэд их байна. Яг эзэн нь хотод байгаа дээрээс нь энэ нэг хашаанд хамтран хөдөлгчөөр олон айл байдаг. За дээрээс нь энэ зөвшөөрлөгөө газар хашаа татаж давсан, хашаагаа сунгасан гэдэг иймэрхүү жоохон ажлыг удаашруулж байгаа асуудлууд байх учраас иргэд маань энэ манай албан агчид очоод энэ хаягжуулалтыг хашаан дээр нь шинчилээд мэдээллийн сангийн зөрүүг арилгаж байгаа асуудал дээр бас идэвхтэй өөрсдийнхөө мэдээллүүдээ үнэн зөв өгч хамрагдаж оролцуул энэ манай ажил бас дөрвөн шуурхай явж дуусах бас нэг боломжтой болчиход байна.